Дэлхийн монголчуудын хэмжээл радио 88.3 дэлгэн дээр суугаад харуулсан сонсож байгаа хэрхэм танд өглөөний мэндийг дахин өргөе. Улаанбаатар хотод 8 цаг 14 минут болж байна. Радио 3 дахь студиэс хөтлөгч Аргун хөтлөгч цэцэг найруулагч Борхогийн Чинбатар 5 мэдхүн нэвтрүүлэг өргөхөд бэлэн боллоо. Нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Wellbe Shop-оос гэсэн урайтаагаар Wellbe Shop цэгийн минь хамтран ажиллана. За мөн Unitel хамтран ажиллана. Үржигддэг дата гэсэн урайтаагаар. Зя мэдлэг гэж минингийн тал ураатай та мэдхүн нэвтрүүлэг эхлэхэд бэлэн болсон байна. Манай эфир утас 77 77 38 83 77 77 88 30. За энэ утсаар холбогдож орж ирээд 3 асуултанд хариулан ялгч болдог боломжтой. Утсаар ярихаас өмнө радиогоо унтраагаарай. Шууд утсаар ярихдаа утсаараа шууд яриарай. Спикер болон бусад төхөөрөмжөөр ярихгүй байхыг сануулъя. За мөн орж ирэнгүүтээ шууд нэрээ хэлээрэй. Нэрээ хэлээд асуултанд хариулаарай. Өнөөдрийн оролцогчд амжилт хүсье. За эхний сонсогч 8865 өглөөний мэнд. Өглөөний мэнд сайхан марцгаас өглөөний мэнд. За ихэнх толбогтой хэвээр явах шүү дээ. Эхний асуулт их бол доо. 1981 оны 7 дугаар сарын 29-ны өдөр Их Британий хаан хүү Чарльз хинтээ хурим хийсэн бэ? Хэдэн онд гинэ? 1981 оны 7 дугаар сарын 29. Диана гүнжтэй юу? Диана гүнжтэй. Баяр хүргэе. За манайхан ер нь ингээ асуултаар асуух гэдэг. Яг бодож байгаад нэг хариултыг шууд хэлсэн шүү. Яг энэ мөн үү? Би шууд нэрээ хэлээд. За дараагийн асуулт. Эсүхө Баатрын сочгил хатнаас төрсөн 2 дахь хөвгүүн хэн бэ? Цаг юусан? За бэлгүүтэй дүүн за бэхтэр. Биш юм байна. Холбогдсон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. Уугуун юм за. 2 дахь хүн гэж асуусан. 2 дахь хөвгүүнийг асууж байна. Эфир утас 77 77 38 83 77 77 88 30 гэсэн усны дугаар руу холбогдно. За дараагийн сонсогчоо хүлээж ийн. За сочгил хатнаас ч одоо 2 хүүхд төрснийг бол баг бүгд мэдж байгаа хаа тий. Ер нь 2 тэгээд 2 дахь хүүгийн гэхээр ууган биш нөгөө доотлын үг нэрийг асууж байгаа. 99 өглөөний мэнд. Өглөөний мэнд орон болтой. Өглөөний мэнд. За Эсүхө Баатрын сочгил хатнаас төрсөн 2 дахь хөвгүүн хэн бэ? Бэлгүүтэй. Бэлгүүтэй. Баяр хүргэе. Зя. Дараагийн асуулт. Цогтойж кинон дээр цогтойжийн ээжийн дүрд хэн гэдэг жүжигчин тоглосон бэ? Яа. Цаг туссан. За, мэдхгүй байна. За, холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За, эфир усны дугаар 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаар руу холбогдно. За, цогтойч кино бол өөрөө 1945 онд гарсан бүтээл шүү дээ, тийм. 99 78 өглөөний мэнд. Амар сайхан байна. За, цогтойч киног үзсэн үү? Цогтойч нөө тайзны хатан хаан ничээр дугаа үзтээ. Ичээ хорлоо тайзны хатан хаан гэдгээ баяр хүргэе. Дараагийн асуулт. Америк нэгдсэн улс 2001 оны 10 дугаар сарын 7-ны өдөр Афганистан руу цэргээ оруулсан шалтгаан юу юм бэ? Цаг явсан. Хэдэн онд гинэ? 2001 оны 10 сарын 7. Шалтгаан тий. Яагаад цэрэг оруулсан бэ? Цаг дууссан маань 3. 2. За мэдхгүй байна. Холбосон баярлаа. За эфир усны дугаар дараагийн зөвсгчийг авчи. 88 тэгээс өглөөний мэнд. Байна өглөөний. Байна өглөөний мэнд. Амраа. За амраа. Америк нэгдсэн улс 2001 оны 10 дугаар сарын 7-ны өдөр Афганистан руу цэргээ оруулах болсон шалтгаан юу вэ? Нью-Йорк хотын хоёр өндрийг Баяр хүргэе. 2001 оны 9 сарын 11-ний үйл явдалтай холбоотой тий. За ерөөсөө ингээд 9 сарын 11-ээс хойш сар болоогүй хугацаанд Афганистан руу цэрэг оруулсан байна тий. Яг үнэ. За дараагийн асуулт. Хөл бөмбөгийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээнд Бразилийн шгшээ баг анх удаа төрүүлсэн он нь хэдэн он бэ? Яа. Оныг хэлнэ. Чай дууссан байна.
3 Баяр. хідэ? Баяр. 82 82 биш юм байна. За холбогсон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За хүлбэмгийн дэлхийн аварга анх 1930 онд болж исэн. За тэгэхээр эндээс л эхлүүлэндээ тийм ээ. Аха. Барселоны шгшээ баг анх удаа төрүүлж исэн оныг бид хоёр асууж байна. Эфир утас 77 77 38 83 77 77 88 30. За дараагийн сонсогч 88 61. Өглөөний мэндэ. За. Хөлбөмбөгийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээнд Барселоны шгшээ баг анх удаа төрүүлсэн он хэдэн он бэ? Цаг явсан. За ах нь одоо 50 онд л байх та одоо 50 50 тэр удаад 2 удаа төрүүлсэн байдаг лээ да. Нөгөө яг зөв. пэж аваргачаад 2 удаа. Тийштэй. Тэр одоо би 54 58 2 он. Яа. За аль нэг нь аль вэ? Аль нэг мөн шүү. 3. Одоо 58-аар нь одоо байна. Баяр үргээ 58 он бижээ. За анхны одоо 5 удаа хамгийн олон төрүүлсэн Бразил бол анх удаа төрүүлэхдээ 6 дахь удаагийн дэлхийн аварга буюу 1958 оны Шведийн олимпиад төрүүлж ирсэн байна. Олимпийн дэлхийн аваргаар тийм. За дараагийн асуулт. Ямар шууны үр төлийг цагцгай гэдэг вэ? Цагцгай. Цагцгай. За шонхор, уйл, бүргэд, харцаг гэсэн 4 хэлбэр байна. Цаг дууссан байна. Дахиад хэлэх хэрэгтэй. Шонхор, уйл, бүргэд, харцаг. Шонхрох юм бол би цааш. Шонхрох биш юм байна. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За. За хоёулаа нэвтрүүлгийн хамтран ажиллагчаа танилцуулаад өргөжлүүлье. Wellness-ийг Well Be Shop-оос гэсэн урайтаагаар Well Be Shop цэгийн мэн хамтран ажиллаж байна. За энэ одоо Wellness-ийг Well Be Shop-оос гэсэн урай нь юу гэсэн үг вэ гэхээр олон талын утгатай эрүүл байх нь wellness гэж үздэг. Гоо сайхан байх нь wellness буюу сайхан байх амьдрах тийм. Сайхан харьцтай байх нь wellness. Тийм учраас одоо wellness буюу сайхан амьдрах одоо бүх одоо үндсийг wellness гэж нэрлэдэг байгаа. Тэгэхээр энэ wellness-ийг Well Be Shop-оос та авах боломжтой гэсэн. Тэгэхээр таны сэтгэл хангалуун амьдралын хэв маяг зориулан ажилладаг байгууллага бол Wellness Well Be Shop. Өөрөөр хэлэх юм бол эрүүл мэндийг Well Be Shop-оос гэж хэлж болж штэ тий. Эрүүл байна гэдэг чинь өөрөө wellness. За гоо сайхан байна гэдэг чинь эрүүл мэндтэй холбоотой. Сайхан харьцтай байх чинь гэсэн эрүүл мэндтэй л холбоотой асуудал шүү дээ тийм ээ. За тэгэхээр Well Be Shop-оос буюу таны сэтгэл хангалуун амьдралын хэв маягт зориулан энэ дэлгүүр ажиллаж байна. Эрүүл аж өвдгөө сэргийлээд гоо сайхнаа сайхан чигээр нь хадгалаад гялсан эрүүл төстэй байх гэх мэтлэн бүгдээрээ энэ бол эрүүл мэндтэй холбоотой. За Well Be Shop цэгийн сайт нь албан ёсоор үс арчилгааны Wella, Londa, Nyoxin гэх мэтчлэн брэндүүдийг оруулж ирдэг байгаа. За энэс гадна чанартай урт хугацаанд туршигдсан албан ёсны эрхтэй эрүүл мэндийн бүтээгдэхүүнүүд арьс арчилгааны бүтээгдэхүүнийг худалдаалдаг байх нэ. За тэгэхээр хүссэн газраас хөргүүлээд авах боломжтой. За энэ одоо Well Be Shop цэгийн мэн гэдэг бол эдгээр одоо супер wellness-ийн чиглэлийн брэндүүдийг аль биесний эрхтэйгээр оруулж ирээд хамгийн хямдханаар оруулж ирж зарж байгаа. За дээрэс нь та ямар нэгэн одоо юунаас дэлгүүрээс үн нэмэгснээр биш шууд ороод шууд хөргүүлээд аваад хамгийн хямдаар авах боломжтой гэсэн. Үс арчилгаан дээр бол манай эмэгтэйчүүд Wella, Londa гэх мэтлийн брэндүүдийг бол маш сайн мэднэ дээ. За тэгэхээр хөргүүлж авах хувцсны дугаар 7711 7171 юм байна. 7711 7171. Мөн Well Be Shop цэгийн мэн гэсэн вебсайтад хандаад яг Wella-гийн ямар бүтээгдэхүүн байна, Londa-гийн ямар бүтээгдэхүүн байна. За миний үс жишээлбэл одоо жоохон хагтаад байгаа гэдэг ч юм, эсвэл жоохон хураашаад гимтээд хураад байгаа гэдэг ч юм уу тий. Энэ болгондоо тохирсон бүтээгдэхүүнийг маш гоё заавартай зураг хүрэгтэй харах боломжтой. Well Be Shop цэгийн мэн гэдэг энэ вебсайтад хандаарай. Баярлалаа. Wellness-ийг Well Be Shop-оос гэсэн урайтаагаар Well Be Shop хамтран ажиллаа. Баярлалаа. За та мэдхүн нэвтрүүлгийн дараагийн сонсогч 86 89 өглөөний мэнд. Өглөөний мэнд. За. Бид нар чи энэ асуулт нэр явж байгаа. Ямар шууны үр төлийг цагцгай гэдэг вэ? Бүргэдийн баяр үргээ. Цагцгай гэдэг юм байна. За дараагийн асуулт. Венера 7 төслийг аль улс хэрэгжүүлсэн юм бэ? Венера 7 гэж.
За буудаа. Сугар дээр одоо газардсан хүлэг гэж хэлж болно те. Буудаа Америк болоо да. Америкны зулс Биш юм байна. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За. Зя. За дараагийн сонсогч дугаараа нууцлсан байна. Өглөөний мэнд. Бэлгүүн нөөсөө хансан. За Өглөөний өглөөний мэнд мэнд. бэлгүүн. Венера 7 төслийг аль улс хэрэгжүүлсэн юм бол? Венера. 7. Суугаар гарагдтор. Англи буудаа. Яг тэгдэг байх уу? Цаг туссан байна. 3 2 Суугаар ихлээр юм дээр үлээд байна. 1 Суур ус өг тийм ээ. За. За. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. 88-ийг өглөөний мэнд. Өглөөний алтаач байна. Өглөөний Өглөөний мэнд. мэнд автоочроо. За миний нөгөө хүүхдийн асуултууд хаана явж байгаа вэ? За Энэ би асуулт асуух уу? За тэг. За тэгээ Монгол улсын туганд орсон дүрсийг юу гэж нэрлэдэг вэ? Цаг явсан. За цаг явж байна. За Монгол улсын тугч нь цэнхэр улаан цэнхэр улаан гэдэг хаа. Нэг нь дүрс байгаа. Тэр дүрс шар өнгийн дүрсийг юу гэж нэрлэдэг вэ? Цаг туссан байна. 3. 3 Сайхан өнгөрүүлээ. За өдрийг сайхан баярлалаа. өнгөрүүлээрэй. Дараагийн сонсогч 8818 өглөөний мэнд. Өглөөний мэнд ээ. Нэрээ. Толгой. За тулгаа. 3 дахь хүн болж байгаа. Венера 7 төслийг аль улс хэрэгжүүлсэн бэ? Шууд хариулт авч үзвэл. Болно шүү дээ. 3 дахь хүн шууд хариулт аавна. Зөвлөлт холбоотулсан. Хэрэгжүүлжсэн төсөл байна. За тэгэлгүй яах вэ? Дараагийн асуулт. Харан хамтлагийн гослол гитарчин инх манлай миний багын орцны дуунууд цомогт хинтээ хамтарч дуулсан бэ? Цаг явсан. Хамтарч дуулсан бэ? Миний багын орцны дуунууд гэдэг цомог гаргаж ирсэн байна. За энэ хинтээ хамтарсан уран бүтээл байна. Цаг туссан байна. 3 Байна уу? За. Уцаа тавьж ах шиг байна. 933. Байна уу? Байна. Өглөөний мэнд. Өглөөний минь. За өглөөний Хинтээ мэнд. холбогдвоо. Тогтхойно. За өглөөний мэнд тогтох. Харан хамтлагийн гослол гитарчин инх манлай миний багын орцны дуунууд цомогт хинтээ хамтарч дуулсан бэ? Цаг явж байна. Хөлбөр байхгүй юу? Хөлбөр байхгүй. Энийг айгүй амархан асуулт гэж бодож байна. За цаг туссан байна. Тогоо юм лөө. Хин гинэ? Хин хамтлагийнх нь нөгөө 3 2 1. За холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За энэ асуулт нэр 3 дахь хүн болж байна тийм ээ. Дараагийн сонсогч 8828. Өглөөний байна өглөөний минь мөхтөр байна. өглөөний мэнд. өглөөний мэнд ээ. 3 дахь хүн болж байгаа. Харан хамтлагийн гослол гитарчин инх манлай миний багын орцны дуунууд цомогт хинтээ хамтарч дуулсан бай. Цаваа. Тэгэлгүй яах вэ? Баяр үргээ. За дараагийн асуулт. Ямаа сорлох гэж яахыг хэлдэг юм бол? Юу гэсэн бэ? Ямаа сорлох. Зарахгүй баян өнгөрийн хүн асууж байна. Ямар болохоор баян өнгөрлөө. Ямаатай газар хэлж байна. Ямар сорлох гэж яах. Нөгөө юу? Нөгөө наач нөгөө ноолортой холбоотой тохоо. За ноос ноолортой яаж холбогдох вэ? Ноолор авахаас өмнө нөгөө хялгсын харгаад нэг Баяр үргээ. Мөнх жаргал аль нутгийнх юм бэ? Лав баян өнгөрөх биш юм шиг байна. Ноосоор самандахын тулд эхлээд сорыг нь буюу хялгасыг нь хэрэгхийг ямаа сорлох гинэ. Тэгэл байх уу? За дараагийн баян өнгөрөх явж ирсэн. Ялтай асуулт. Амьдрах үе гимзэм 1984 зэрэг жүжигийг аль театр үзэгчдэд төлөвлөсөн бэ? Нөгөө юу штэ юу лээ? За яг Орфей театр лөө. Орфей театр. Театрын баяр үргээ. За ялтай асуулт уу? Ялцсан. Ялсан уу? Оо за нэвтрүүлгийн ихний ялгалт болж байгаа юм байна тий. Ээлж ялтай. Дахиад нэг асуулт асууж гал. За мөгч хаалах баяр үргээ өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. За баярлалаа.
За дараагийн сонсогчдыг 77 77 38 83 77 77 88 гч сусны дугаар руу хүлээж авна. Эр тгээс өглөөний минь. Өглөөний цагаан сунаака. Өглөөний минь минь. Нака. Эхний асуулт. Лос Аламос нэртэй газар дэлхийн түүхэнд тодор тэмдэглэгдэх нэгэн төсөл хэрэгжсэн байдаг. Зүмний юу ч дээ нөгөө нэг Америкийн Энэ төслийн нэр юу вэ? Манхэттен. Баяр үргээ Манхэттен. Гайхалтай. Би энэ асуултан дээр 2 3 явж чулуу гэж чадсан. Гайхалтай. Нарко өөрөөсөө маш сайн Номон мэдсэн. дээр үстэй батаа. Яг үнэ. За дараагийн асуулт. асуулт. Генетикийн эцэг гэж нэрлэгддэг хүн хэн бэ? Юнит гэж яадаг юм бэддэг лээ. Яагаад бид нар 10 жил тахта аав нь бор нүдтэй, ээж нь сэхэр нүдтэй бол дундаас нь ямар нүдтэй өг төрөх вэ гэж тэгдэг Удамшлын чиглэлийн шинж ухааны генетик гэдэг ах шиг байна. За тэгэхээр энэ одоо Нөгөө дайрмын морин гэдэг нөхц чинь генетик мөн үү? За дайран бол генетик биш юм байна. хөвсөл рүү яваад орчих хөөхтэй. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Холбогдсон байлаа. За. За дараагийн сонсогчийг 77 77 38 83 77 77 88 гч суусны дугаар руу хүлээж авнаа. За энэ хүн чинь бас сүулт асуудалд ороодсан. Энэ тэр нь л биш. Сүулт нөгөө энэ гений чиглэлээр судалгаа хийсэн эрдэмтэд бас асуудалд ороод байдаг тий. Яг үнэ. Тэр нэг сонь төслүүд хэрэгжүүлээд идэв билээ шүү дээ. Дээрс нь жоохон нөгөө арьс өнгөний ялгаралтай өдр гээд тэрнээс болоод асуудалд ороод идэв юм лээ. 88 84 өглөөний минь. Жаки. Хинтэй холбогдсон бай? Жаки байна. Жаки. Аа. За Жаки. Генетикийн эцэг гэж нэрлэгддэг эрхэм хүн хэн бэ? За ген мен гэдгийг тодорхойлсон. Нөгөө нэг мандо Яг өнөө мандо яагаад гэдэг чи хэн блэ? Нэг ламтан байдаг штэ. тий. 1822 онд төрсэн эрхэм байна. 3 Сурахын тулд ламтан болсон хүн байдаг аа. Нэг сонголт байгаа л. байх. За галбсан баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За дараагийн сонсогч 9688 Өглөөний минь цэл байна. Өглөөний минь дээ. За генетик эцэг гэж нэрлэгддэг эрхэм хүн хэн бэ? Хэн блэ? Харин хэн блэ? 3 дахь хүн шууд хариулт авч болно. Мендель үү? Григор Мендел тий. За баяр үргээ. За дараагийн асуулт цаг үетэй холбоотой асуулт байна. IMDb үзүүлэлтээр 9.6 оноотой байгаа 2025 оны 3 дугаар сарын 7-ны өдөр цацагдаж эхэлсэн Netflix-ийн цувралын нэр юу вэ? За одоо хүмүүс шуурал байгаа. Нэг кино асуугаад байгаа юм тий. Кино асууж байна. IMDb дээр 7 оны ажил амжилт хүсье. яа баярлалаа. Кино үздэг үү гинэ? Би орж ирж байгаа. Одоо бүр цанцанга мэддэг болсон биз дээ. Тэр маань ийм асуултанд хариулна, энэ маань энэ асуултанд хариулна гэж үгээд. За Netflix дээр гараад байгаа шууруулаад байгаа киноны нэрийг асууж байна. Та бүхэн мэдчихэж байгаа. Яг үнэ. Хариулаарай. За энэ чинь хүн амьтны уйлуулаалагаас сурахтайсэн. Зөндөө байсан. Тийм чи үзсэн үү те? Өчтөрийн ангиудыг сүүлийн ангиудыг өчигдрөл үзэж тус үнэхээр их байсан. Мэдгүй би одоо сэтгэл хөдлөхөөс илүү ядардаг болж яаж тавьсан ч унтцсан байна лээ. Кино өглөөлөд тавьсан ч унтцсан байна. Найдал өглөөний минь. Алсан. Бэнэ. Өглөөний минь том алсан. Өглөөний минь дээ. Хөх цэсэг их чинь. Тийм байна. За IMDb үзүүлэлтээр 9.6 оноотой байгаа 2025 оны 3 сарын 7-ны өдөр цацагдаж эхэлсэн Netflix-ийн цувралын нэр юу вэ? Амьдрал чамд жүрж өгөх үед. Жүрж өгөх үү? Баяр үргээ. Амьдрал чамд жүрж өгөх үед гэдэг аа тий. Яа. Дараагийн асуулт. Мэлхийн орд хэдэн сараас эхэлдэм бол? Мэлхийн орд 6 сарын 20 хэднээс эхэлдэг. Баяр үргээ. 6 сарын 20 хэдийн бол? 22 баха. 22. За 6 сарын 20-ноос 7 сарын 22. За ингэсэн 360 гаруй жил үргэлжилж байгаа шуурга хаана болж байгаа вэ? Цаг яасан. 360 гаруй жил болж байгаа шүү. Их шоохтой газар чи үлээ. Харин их шуургатай газар чи үлээ. Төхөөлөлт энэ 360 толб молб гэдэг нэртэй шуурга юм байна. Толб 3 Мексик биш юм байна. Холбосон баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За за улаан толб гэдэг нэртэй тийм шуурга юм байна. Ингэчгээ чи бүгдээрээ л бичиж штэ гэхгүй. Үгүй мэдгүй нэр. Гэтэ 360 гаруй жил үргэлжилж байгаа шуурга гэхэлэр манайхан гадарлах баха. 80-11
Өглөөний мэнд яндан байна. Өглөөний мэндэ. За яндан бол мэдэх үү. 360 жил үргэлжилж байгаа шуурга. Бархас байдал дээр байгаа юу юм бэ? Бархас эд дээр байгаа улаан толгой бол 360 жилийн өмнө анх ажиллаж ирсэн юм байна. Их улаан толгой гэдэг те. Ямар удаан шуурдаг шуурга вэ тий. За дараагийн асуулт. Ийм хідэн залуучууд байвал тэр коммунизм гэдгийг чинь байгуулчихж болмоор санагдаад байгаа юм да гэж ямар кинон дээр хэлдэг вэ? Яа. За зараа. Монгол кино л таана. Харин тийм Монгол кино яндан Монгол киног уун гаргаадгүй дээ. Харин тийм тулцаа. Санаа санах асуудал Сони юм байна. аа. Харин тийм. Ийм хідэн залуучууд цаг байвал тусман. гэдэг байгаа. 3 2 1 Йоо, зөв тулцлаа байхгүй. Өдрөө сайхан өнгөрөөрэй. За дараагийн сонсогч Ирээс тэгтэг өглөөний мэнд. Өглөөний мэнд дөргий сагаамс нөө их мэ нөө. өглөөний мэндэ. Өглөөний мэнд ирэх мэ. За их асуулт Цэг ажилдаа орсон амжилт хүсье. баярлаа. Яа. Ийм хідэн залуучууд байх юм бол тэр коммунизм гэдгийг чинь байгуулчихж болмоор санагдаад байгаа юм да гэж ямар кинон дээр хэлдэг вэ? Коммунизм гэдэг байгуулах болмоор санагдаад байгаа юм да гэдэг чи одоо юу юм болоо нэг Сүхбаатар хэлсэн юм болов уу гэхгүй. Цаг туссан байна. За. Мэдгээр Тонголоо тамирал хэлээ дээ. Монголд Тийшээ наа халуусан баярлалаа. За тэрийг шагнуулъя. За За энэ Монгол киноны одоо асуултан дээр 3 дахь нь авах нь байна. техний зя Аха. дараагийн сонсогч 913 өглөөний мэнд. Өглөөний мэнд босод байна. Өглөөний мэндэ. За. Аа Ийм хідэн залуучууд байвал тэр коммунизм гэдгийг чинь байгуулчихж болмоор санагдаад байх юм гэж ямар кинон дээр гардаг вэ? Анхны алхам дээр. анхны алхам дээр гардаг ёо сайн санж шүү нэр үнэхээр сайн санж. За. За түрүү Манхэттен төслийг асуусан. Манхэттен төслийн удирдагч нь хин юм бэ? За. Манхэттен төслөө. Манхэттен төсөл Манхэттен төслийн удирдагч юм бэ? Лос Аламост анхны үйл явдлаа хийсэн Манхэттен төсөл гэж алдарцлаа. Эний өдөртөгч нь юм байна. За кино минь гараад байсан үгүй юу энэ тухай. Гарсан. 3 За, Манай наалны хэсэг надад. 1 За цэцгийн ах нь амьсангууд байх болсон баярлаа. 2 1 өдрөө сайхан өнгөрүүлээрэй хаа. За манай цэцгийн ахын хийсэн кино гинэ. Тий. Үдээ манайх болсон. Энэ хоёулаа манайх нар болсон. 77 38 83 77 77 88 гэх суусны дугаар руу холбогдож та мэдхүн нэвтрүүлэгтэй холбогдноо. 85.8 Өглөөний мэндэргээ цэцгээ аригуна. Өглөөний мэндэ баярлаа. За, Оппенхаймер. Оппенхаймер. Баяр хүргэе. Оппенхаймер. За. 3 цагийн баримтат кино дахиад хитгэж үзэж өвдөө. Сайн уралтаарай. За. Дэлхийн бөмбөрцгийн нар игц тусах хамгийн урд үзүүрийн шугамыг юу гэж нэрлэдэг вэ? Нар их дээрээс тусах урд үзүүрээ. Чанх игц тусах хамгийн урд үзүүрийн шугамыг Бүслүүрийг хэлээд байгаа юм уу? За, уучлаарай асуулт. Экваторыг хэлээд байгаа юм уу? Экваторын шугам юм. Тэндээсээ игц тусна хамгийн урд үзүүрийн хойд үзүүрийн гэдэг тий? За, материйн шугам юм байдаг. Мэдэхгүй байна уу? Материйн шугам. Материйн зам гэж тий. За баяр үргээ. За. Сандарч байна. Ялтын асуулт. Ааха. Энэ асуулт нөөцлөгдсөн биз дээ тий. Энэ юу байсан юм бол за дараагийн асуултыг асуучих. Сидней хотод байдаг энэ барилгыг жил бүр 10 сая жуулчин очиж үздэг. Энэ ямар барилга вэ гэсэн байна. Энэ түрүүн асуугаад хариулт авч чадаагүй асуулт байна. Энэ чинь нэг даан архитектор нөхдөйсэн тийм юу үстэй нөгөө дүүрийн театр гэлээ. Дүүрийн театрыг хэлж байна. Баяр үргээ. Сайн ингээ ялагчаар тодорч байна. Гамбал баяр үргээ. Өдрөө сайхан өнгөрүүлээрэй. За баярлалаа. Баярлалаа. За дараагийн сонсогч 91.5 өглөөний мэнд. Алло, өглөөний мэнд хоёроо сайхан мацаа. Сайхан сайхан өглөөний мэнд. За. За баярлалаа. Дараагийн асуулт. Копенгаген аль улсын нийслэл вэ? Цаг яасан. Копенгаген уу? Копенгаген. За, Копенгаген. Латин Америкийн одтой. Бодлоо. Хэн мэдхүү? Тийм ээ. Копенгаген. Өнөө хүний анхааралтай сонссон бол уг нь хэлсэндээ гэхгүй юу? 3 2
1 2 Хапуга. би илээд юу өгч гээд хэр захтана. Өдрийг сайн байна. Илээд охин шиби өгч гээд байх юм уу? Хэр захтана за хамтран ажиллаж танилцлаа. Манайхан хариултыг бичиж байгаарай. За манай та мэд хүн нэвтрүүлэгтээ үржигддэг датагаар Unitel корпорац хамтран ажиллаж байна. Unitel-ийн дата үржигддэг болсон байна шүү дээ манайхаа. За ингэж ин Unitel-ийн хэрэглэгч бүр 4-р сарыг дуустал 6 ГБ дата ба түүнээс дээш датагаар дансаа цэнэглээ датагаа 2-оор үржүүлж авах боломжтой. Одоо жишээлбэл 6-аар цэнэглэх юм бол 12 болно гэсэн үг юм байна л да. Тий. За ингээд 50 ГБ датагаар цэнэглэх юм бол 100 ГБ дата болно гэсэн үг байхгүй юу? Манайхан ч одоо бүгд Unitel шүү дээ. Одоо үдидлийг цэнэглэж юм байна. Яг үнэ. Тэгэхээр датагаа үржүүлж аваад дуртай зүйлдээ илүү их цагийг зарцуулаарай гэсэн байгаа. Unitel аппликейшн болно. Токио аппликейшнээс датагаа цэнэглэх боломжтой. За энэ урамшуулал нь 4 сарын 30-ныг дуустал үргэлжлэх юм байна. Та тэгэхээр яг энэ одоо 4 сарын 30 хүртэл ямар нэгэн байдлаар датагаар цэнэглэх юм бол дата чинь үржигдэж ороод байх нэ. Тэгэхээр санхүүгийн хувьд бол маш хэмнэлттэй юм байна. Үдийд бас цэнэглээд авчвал датадаа санаа зовх зүйлгүй болох нь. Ер нь бол хүснээр үзээд хүснээр одоо тоглох боломжтой болж байна. За дуртай зүйлдээ илүү их цагийг зарцуулах нэ. Тийм шүү дээ. Ер нь бол сар даргуунаа ойролцоогоор хэдэн гигабайт дата хэрэглэдэг вэ? За би чи одоо яг өөрийгөө мэдгүй байсан. Сая дугаараа солиод өөрийгөө датагаа тоолж гисэн чинь 8 ГБ заа нү. 6-аас 8 л хэрэглэдэг. Гэтэ тийш яг чөлөөтэй хэрэглүүл хамаагүй их хэрэглэх юм байлээ л да. Чөлөөтэй хэрэглэх байгаад ер нь бол хэрэглүүл 8 юм байна тий. Жохон Wi-Fi ингэж байна. Тэгвэл чи 8-аар цэнгэлчих юм бол 16 болох нь шүү дээ. Тийм ээ. Тэгээд ч чихнээсээ чөлөөтэйгээр хэрэглэж болох нь шүү дээ. За харин тийм ээ. Тэгэхээр датагаа бас манай хүүхдүүд ч бас бөөн датачд те. Тэгэхээр яг үдидэл цэнгэлж юмар юм байна. Нэрээ Токио аппликейшнээр дасаа цэнгэлж төлбөр тооцоо ихэд үнэхээр амар юм байл шүү дээ. Би дандаа Токиог ашигладаг болсон. Харин тийм тэгээд нөө зогсоол мохсолын төлбөр чинь дандаа Токиогоор амар юм бэлээ. Автоматар төлөвлөдөг болчингууд ингээл хүлээгээл янз янзын зогсоол дээр очиад ингээл аппликейшн гаргаж ирэл код хийгээл ингээхгүй бай хай бай гэж явж. За баярлалаа. Манай нэвтрүүлэгтээ үржигдэг дата гэсэн уриатаагаар Unitel хамтран ажиллаа. За баярлалаа. 8811 өглөөний мэнд. Өглөөний мэнд. Өглөөний мэнд. За. Өглөөний мэнд ээ яхаа. За зэтэнд. Копенгаген аль улсын нийслэл юм болоо? Дайн улсын нийслэл шүү. Би манай Андерс ахын. Баах ах нарт болсон. Одоо хэлгээл байж хаас кофе тариалтаараа Бразил улс тэргүүлдэг бол 2 дахь улс аль улс вэ? Одоо тэгээд энэ итгэх болох юм бол одоо нэг юу уртлын нэг арал Биш байна. Холбосон баярлалаа. тийштэй. Кофе шүү. Сайн ерөөсөө яриаггүй. Гэхдээ энэ улс ч одоо удахгүй нэгт орно гэдэг. Бразил гүц гэдэг гэж байгаа. Тийм гэсэн шүү. Робуста гэдэг одоо энэ чиглэлээр. Ристи 3. Сайн байна уу? Сайн байна уу? Токио. Токио. Мэдгүй. Дахиад нэр хэлээд өгөөч. Токио нөө. Токио минь. Би бүр Токиог сонслоо сая. Хотод байх юм. Тийм байна. За, кофе тариалтаараа Бразил улс тэргүүлт юм байна дэлхийд. Тэгвэл 2 дахь улс нь аль улс вэ? Юу юм болов? Ази улс. Ази улс. Тэгээд сая өмнөх хүн чинь эргэлзээд нэг баг хэлчихэг болсон. Тийм үү. За, удахгүй тэргүүлнэ гэж байна шүү дээ. Индонез биш байна. Биш юм байна. За, Индонез 3-т орж байгаа юм байна. Холбогдсон баярлаа. За баярлалаа. За. 3-т орж байгаа ихэлт хөлсөн байна да тий. Тийм, энэ хоёр ч л одоо уралдаад байгаа. За дараагийн сонсогч 88 2 өглөөний мэнд. Сайн байна уу тулгаа? Өглөөний мэнд. 3 дахь хүн болж байна. Кофе тариалтаараа Бразил улс тэргүүлдэг. Тэгвэл 2 дугаарт орж байгаа улс ямар улс вэ? Вьетнам. Баяр үргээ. За дараагийн асуулт. Азрах байжгаад хөнгөлүүлсэн морийг юу гэдэг вэ? Азар байжгаад Хөнгөлүүлсэн морийг акт гэдэггүй юм байна. За холбоосон баярлалаа. Өдрөө сайхан өнгөрүүлээ. Азраг болчоод одоо хөнгөлүүлсэн гэсэн үг шүү дээ. Тэгээд дараа нь. Яг үнэ. Эфирийн усны дугаар 77 77 38 83 77 77 88 30 гэсэн утасны дугаар руу залганаа. Би бас Токиог сонссон л гэж байна. Хариултаа хэлсний дараа орж ирдэг гинэ л гэж байна. Азраг байжгаад хөнгөлүүлэх бас хэцүү л даваа энэ да. Эрестик тав. Минь оёсцсан байд. Өглөөний мэнд. За оюусцээ. Ийм асуултан дээр бүгдээр явж исэн. Монгол улсын тогонд орсон дүрсийг юу гэдэг вэ?
уг нь орсон. Соён. Соён гэдэг хэлгүй яах Баяр вэ? үргээ. За. Дараагийн асуулт. За дараа нь 1911 онд ямар улсаас Монгол улс тусгаар тогтносон бэ? Гинэ. Саяас. За юу вэ? Манчин болов. Манж юм байна. За баяр хүргье. Энэ За. хүүхдээс асуучмаар амархан. Энийг асууж ил та. За. Алтан загасны үлгэрт өвгний 2 дахь загас шүүрдэлтээр юу гарч ирдэг вэ? Асуултаа тэгэхээр сонсож болох уу? За болон цагаас өсөж аваад асууад өгье. Алтан загасны үлгэрт өвгний 2 дахь загас шүүрдэлтээр юу гарч ирдэг вэ? Нийтдээ 3 удаа тор айдаг тий. Аа. Цаг дууссан байна. 3. Хог юм болов. Хог биш юм байна. Хог биш юм байна. За холбосон баярлалаа. Оёс өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа. За баярлалаа. За дараагийн сонсогч 8875 өглөөний мэнд. За өглөөний мэнд хүрваа. Цагаан мөссөн уу? Өглөөний мэнд. Хинтэй холбогдсон Түбэ. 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 За Түбэ. Азраг байж агаад хөнгөлөөсөн морийг юу гэдэг вэ гэдэг асуулт нэр явж байна. Аа. Асман. Асман. Асман гэдэг тий. За дараагийн асуулт. Энэ бас жоохон лог сэтгэлгээ шаардаж магадгүй. Гэтэ манай аргуу өмнө хэлчихсэн. Аа. Энэ бол нэг хүний хувьд жижиг алхам, харин хүн төрөлхтний хувьд асар том үсрэлт юм гэж хэн хэлсэн бэ? Цаг явсан. Нэг яасан гэнэ хаад. За ихад Асуу. энэ бол нэг хүний хувьд жижигхэн алхам, харин хүн төрөлхтний хувьд асар том үсрэлт юм. За хэн хаана ингэж хэлсэн байх боломжтой вэ? Өөрийнхөө алхмыг хэлээд байна уу? Энэ чи ямар том сэтгэдэг юм бэ? Хүн төрөлхтний хэмжээнд нэг алхмаа хүн төрөлхтний алхам гэж нэрлэж шүү дээ. Цаг дууссан байна. 3. Шаттаасуу. Үгүй байна. За холбосон Холбогдсон баярлалаа. баярлалаа. За баярлаа. За За иймэрхүү алхам хийх гэж оролдоод сүүлд л одоо ядтад оролдож байгаа. 90-12 Аа байна. өглөөний мэнд. Өглөөний мэнд. Нэрээ хэлнэ. Хинтэй холбогдсон? Жижигээр. Жижигэ. За жижиг ихний асуулт. Ихний асуулт. Энэ бол нэг хүний хувьд жижиг алхам, харин хүн төрөлхтний хувьд асар том үсрэлт юм гэж хэн хэлсэн бэ? Цаг явсан. Толстой биш Биш юм юм байна. Холбосон баярлалаа өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. За одоо яг энэ хүн ч одоо алхаагаа хийж явахтай яг тэгж хэлсэн байдаг тий. Яг алхаж явахдаа л энэ бол хүний хувьд жижиг алхам аа. 93 байна. Сайн байна уу? сайн байна уу? Хинтэй холбогдсон? Оргил байна. За өглөө. Өглөөний мэндэ. 3 дахь хүн болж байна. Өглөөний мэнд. Аа. Энэ бол нэг хүний хувьд жижигхэн алхам, харин хүн төрөлхтний хувьд асар том үсрэлт юм гэж хэн хэлсэн бэ? Хавлбар байгаа юу? Хувилбар байхгүй. За энэ их л чухал алхаа. За 3 дахь хүн шууд хариулт авч болно. Харан дээр гарсан. За нөгөө саран дээр гарсан анхны юу? За тэгвэл тэр хэн блэ? Нэр л хэлнэ л дээ гол нь. Зүг байна. Зүг байна. Саран дээр бас анхны хүн зүг. 3. Америк зүг. Америкийн хин гэдэг сансан хэсгэгч вэ? Аполло хөлгийн нисгэгч. Аа нисгэгч. За нэр нь орж ирсэнгүү. За энэ бол Нийл Армстронг Армстронг байгаа. байна. Тий. Гэтэ энэ бол 3 дахь хүн байсан. Шууд. Тий. Одоо бол яг ихний асуулт. Таны хувьд? За, Чингис хааны элен цөвөө хэн бэ? Па. Бартан Баатар юм уу? Бартан Баатар биш юм Элэн сэхэр жоохон зөрж гинүү те. За өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баг хамт олон баярлалаа. Их сайхан хичээл сэтгэлдээ оролцлоо. Токио хажууд байгаа. Токио. Эфир ясны дугаар 77 77 38 83 77 77 88 30 сусны дугаар руу холбогдноо. Тэгээ Нийл Армстронг ч одоо яг бууж байхдаа нөгөө хүн уг нь эхэлж алах хэрэгтэй байсан гэдэг. Бас дотроо их бодож исэн байгаа байхгүй яг ийм үг хэлэн дээ. Байж наанаа байж гээд. Би энэ юу вэ үзэд хийгсэн. Уг нь л хөлгийн ахын чи хөлгөө орхиж явах хүсэхгүй шүү дээ тий. Эхэлж нөө баз олж ин буух хэрэгтэй байсан гэдэг тий. 86.1 Өглөөний минь баянаа сайхан амарсан уу? Өглөөний Цагааны мэндэ. мэндэ баяна. Чингис хааны элен цөвөө хэн бэ?
Хабуул хаан юу лээ? Хабуул хаан. За баяр хүргэе өө. Баяр хүргэе. Дараагийн асуулт. За дараагийн асуулт. Сагсгай гэж юу гэсэн утгатай үг вэ? Сагсгай. За би хөлбөргий. Сагсгай. Сагсаа гэвсэн Тийм нэмчихсэн. байна. Сагсаа гэж юу гэсэн үг вэ? Оо. Сагсаа. Тасарсан уу? Үгүй тасраагүй байна уу? Сагсаа. За, За хөлбөр нь хусам, өрөм, чанаж агшаасан будаа, нялцгай зурсан гурил. Цаг явсан. Илтхаа зурсан гурил. Нэлцгээ зорсон гурал биш байна. Хол бусан баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. Өрөм штэ нэрээ. За биш юм байна. Хол бусан баярлаа. Хоёр хариулт юм аа явчлаа. Тэглээ дээ. Хэлүүлчлээ. Биш юм байна гэд. Манайхан нэг муухай дээ. Яг ингээ хариулж нэрээ тэр штэ дотроо хэлчихгүй. Тэ. За сүүлийн сонсогч авч амжих юм шиг нэг ганц сонсогч галзуу ганц сонсогч. 82. За, өглөөний мэнд. Өглөөний мэндэ. Нэрэлээрэ. За. Давка байна. Өглөөний мэнд. За давка. Сагсаа гэж юу гэсэн утгатай үг вэ? За, түрүүний хөлбөрний үг шээ. За одоо хусам чанаж агшаасан будаа хоёр л үлдэж байна. Чанаа жагсаасан бодоо нэмлээ да. Чанаж агшаасан будаа мөн байна. юм байна. За дараагийн асуулт. Астро гэдэг нь латинаар юу гэсэн утгатай үг юм бэ? Юу гинэ? Астро. Огторгүй. А? Астро гэсэн үү? Тий, астро. За, огторгүй, нар, гариг, од гэсэн дөрвөн хэлбэрээс сонгох нэ. Огторгүй нөхөө. Огторгүй биш За, байна. биш юм байна. Холбосон баярлалаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За, өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За, баярлалаа. За, энэ дөрөд манай нэвтрүүлэг өндөрлөх цаг болж байна доо, тий? Тийм ээ. Энэ асуултыг үлдээчөө. Манай нэвтрүүлэгтээ Wellness-ийг Wellbe Shop-оос гэсүрэтээр Wellbe Shop цэгийн мэн хамтран ажилласан. За мөн үржигддэг датагаар Unitel хамтран ажилласан. Баярлалаа. Сонсогчдоо өргөжлүүлээд 9 цагаас радио мэдээг үйл авансаараа 9 цаг 10 минутаас Hot Topic нэвтрүүлгээр манай эфир үргэлжлэх болно. Баярлалаа Аргуна. Баярлалаа цэцэг.